хилцэг болд юм ч байгаа маа. Яг хаа сая Баянгол дүүрэг дээр ЭШ-ийн дадлаг гээд захим дадлаг хийлгэсэн. Одоо багш нараар одоо захимаар хүүхдүүдтэй нөгөө дадлаг хийх ажлыг зохион байгуулсан. Тэгээ нэг зүйл ажиллаж байгаа. Одоо нөгөө хүүхдүүдэд захимаар хичээлд оролцохыг заахаас гадна багш нарт нь захимаар хичээл заах тийм шаардлага үүссэн байхгүй. Тэгэхээр нөгөө захимтаа харьцах, нөгөө техник технологи ашиглах тийм сургалт зайлшгүй шаардлагатай байт юм лээ. Тэгэхээр бид чи одоо 210 мянган төрийн албаа агчтай гэдэг. Тэгээ эн чин энэ хуулийг хэрэгжүүлээд эхлэхээр бүгдээрээ тодорхой хэмжээнд захимаар энд оролцох шаардлага үүснэ. Бас баггүй хэмжээний сургалтын зардал гарна. Тэгээ дөрөв би бас төсөвтэй холбоотой асуултууд асуугаадсэн. Тэрэн дээр бол хариу авсангүй л дээ. Тэгээ яг иймэрхүү байдлаар байнгын хороон хариуцах байнгын хороон тодорхойгүй. Дараа нь хариуцах яг энэ хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой хариуцах эзэн тодорхойгүй. Төсөв мөнгө нь хаана яаж гарах нь тодорхойгүй. Ийм л байгаад байгаа шүү дээ. Тэгээ сургалтын холбоотой асуудлыг зайлшгүй бас тусгаж аваарай гэж хэлсэн. За баярлалаа.